За, сайн байцгаана уу. Өнөөдөр та нартай ямар ном уншиж өгч ийн вэ гэхлээр нэг сайхан номыг уншиж өгч гэж байна. Энэ номны маань нэрийг Миний мэдэх сайн зүйлс гэдэг байгаа. Миний мэдэх сайн зүйлс гэдэг байгаа. Бидний сайн мэдэх Опра Винфригийн өөрийнх нь одоо 2000 хэдэн он бичсэн ном нэлээд тааж бансар харчвал бас хэрэгтэй байх. Энэ ном нь өөрөө болохоор 2014 онд хэвлэгдэж гарсан ном байна. За, энэ номноос уншиж өгье. Олон жилийн турш би бусдад талархахын тааламжтай мэдрэмж болон хүч чадлыг дэмжсээр ирсэн. Бүр талархлын дэвтэр хөтөлж бүхэл бүтэн 10 жилийн турш нэг ч өдөр алгасалгүйгээр талархсан сэтгэлээ тэмдэглэдэг. Бусад хүмүүсийг ч мөн тэгхийг ятаадаг байлаа. Сүүлдээ хэтэрхий их ажлын ачаалал завгүй амьдралаасаа болоод хөтлөж чадхаа болсон ч уюу дэвтрээ нээдэг юм. Гэвч тааламжтай санагдсан 5 учрал тохиолоо өдөр бүр бичиж үлдээдэг заншил маань одоо алсран отсоор. Энд миний 1996 оны 10 сарын 12-ний өдөр бичсэн тэмдэглэл маань байна. Нэгт Флоридагийн Фишер арлыг тойронгүй лээ. Сэвэлцэн хөнгөн салхитай байсан учраас халуусаж ядарсангүй. Хоёрт халуун нартай байсан ч сар өвчнд суугаад хүйтэн тарвас идлээ. Гуравт ноён түмсэн толготой хийсэн сохор болзооныхын талаар гээхэлтэй бахан ярьж инээлтлээ. Дөрөвт гурвалжин бичээнтэй зайрмыг идлээ. Үнэхээр амттай байсанд би бараг хуруугаа хацгаа төглөө. Тавт Майя Анжело шинэ шүлгээ уншиж өгөхөөр над руу залглаа. Хэдэн жилийн өмнө тэмдэглэлээ үзэж суугаад гинэт яагаад энгийн сайхан мөчүүдээс баяр баясал аз жаргалыг мэдэрхэ болсноо би гайхсан юм. Эд хөрөнгө минь 1996 оноос хойш улам их харивжиж, илүү өндөр албан тушаал, эрх мэдлэгэл бүх зүйл маань сайжирсан байтлаа. Аз жаргалгүй болсон байна. Хайрцан гой боломж болцоотой атлаа яаж яваад би амьдралын сайхныг мэдрэх цаг завгүй хүмүүсийн нэг нь болж өрхвө. Олон чиглэлд олон ажил хийн дэндүү завгүй болсноос тэр юм болов уу? Гэхдээ үннийг хэлэхэд 1996 онд тэр үед ч гэсэн би адилхан л завгүй байсан. Гол ялгаа нь гэвэл тэр үед би альваад талархах, сэтгэл ханамжтай байхад их анхаардаг байж. Өдрийн турш таатай сэтгэл төрүүлэх зүйлийг хийж, хайж, тийм зүйлж гарч ирдэг байлаа. Заримдаа бид зүгээр л уулан тавирахын сайхныг олж харалгүй хэцүү хүнд гэдэгт нь хитрхи их анхаарал хандуулдаг юм шиг. Миний амьдрал одоо ч гэсэн дэндүү завгүй өрнө сөөрл байна. Гэхдээ өнөөдрөөс би урагш шалхагд миний эрч хүч өгөх тэдгээр сайхан зүйлийг өргөжлүүлэхээр шийдлээ. Мөн тэмдэглэлээ буцаагаад хөдөлдөг боллоо. Энэ удаад харин цахим хэлбрээр тааламжтай мөч тохиох бүртээ тэмдэглэн үлдээж байхаар болно. Шийдлээ. Амьдрал тохиолдсон учир явдлаас сайн сайхан талыг нь олж харж түүнийг үнэлж талархаж сурах нь амьдралыг тань бүхэлд нь өөрчлөнө гэдгийг би батлан хэлээ. Өөрт байгаадаа сэтгэл хангалуун байж, байхгүй зүйлдээ талархан, байхгүй зүйлдээ анхаарал хандуулхаа болвол та амар амгалан сайхан сэтгэлийг өөртөө төрүүлж мөн түгээх болно. Амжилтan захихад өдөр бүр өчүүхэн гэлтгүй таатай зүйлийг мэдрэх цагийг өөртөө гаргаж бай. Үр дүнгэн та бишрэх болно. Миний сайн мэдэх зүйлс. Опра Винфри. Одоо 2 дахь удаагаа уншиж байна. Дараагийн хоолнд юу идэх талаар бодохдоо би маш их хугацаа, энерги зарцуулжээ. Тооцоолохын аргагүй их. Юу идэх вэ? Сая юу идлээ?
хичнээн калори уухтаас агуулгадаж байгаа бол миний идсэн хооланд бүгдийн шатаагаад хэрэг дасгал хийх хэрэгтэй юм болоо. Дасгал хөдөлгөөн хийхгүй бол хичнээн килограмм нэмэх бол гэх мэтчлэн. Хоолны талаарх бодол үргэлжил тарих толгойг минь эзэлсээр ирсэн. Балтиморт 1977 онд байхдаа би анх хоолны дэглэм заасан эмчтэй бичиж байсан чек одоо хүртэл надад хадгалагдсан үлдсэн байгаа. Тэр үед би 23 настай 148 паунд буюу 67 кг жинтэй 8 размерын хувц өмсдөг өөрийгөө маш тарган гэж боддог байлаа. Эмч надад өдөрт 1200 калори илчлэгээс ихгүй хоол ун сэрэглэх дэглэм тогтоосон бөгөөд 2-7 хоног хүрэх хугацаанд би 4.5 кг-ийн хасаж харин 2 сарын дараа буцаад 12 паунд нэмчихсэн. Ийм маягаар өөрийн биетэйгээ тэмцэлдсэн бухимдалтай өдрүүд эхэлсэн юм. Өөртөөгөө тэмцэлдсэн гэж хэлбэл оновчтой болно бах. Би Beverly Hills Atkins, Scarsdale, байцааны шүлнийг гээд тура хоолны дэглэмийн олон клубт илсээд бүр гадил жимс, хоттог, өндөгний дэглэм гээд байрсан олон төрөл гээд боддоо. Энэ бүх дэглэмийг барих үедээ болчингууд минь тижээлэр тутаж, бодисын солилцоо удааширч, үр дүнд нь улам их жин нэмж байгаагаа харин би мэдээгүй. 1995 онд бараг 20 жил би дээр янз бүрийн туршилт хийснийхаа дараа би ямар ч хэлбэр галбиртай байсан өөрт заяагдсан биед согцсоо сэтгэл ханамжтай хайрлах үнэлэх нь өөрийгөө хайрлах нь гол төлхүүр гэдгийг ухаарсан юм. Гэхдээ одоо өгүүлэх нэг явдал болохоос өмнө энэ тухай бүрэн гүйцэд ойлгоогүй байсан билээ. Тэр юу вэ гэхээр 6 жилийн дараа миний зүрх гинэд яасна нь мэдэгдэхгүй хурдан хурдан цохилох боллоо. 6 сарын турш зүрхт элсэж хүчтэй цохилж явсны эцэст сая шалтгааныг нь би ойлгосон. 2001 онд 12 дугаар сарын 19-ны өдрийн тэмдэглэлээ ингэж бичжээ. Нэг зүйл маш тодорхой байна. Шөн зүрх хүчтэй цохилж дэлсэж ханвал өглөөн нь илүү сэрэмжтэй амьдралыг улам ихээр таашаан хайрлаж өдөр бүрийг талархан өгтөж авах сэтгэлийг төрүүлж байна. Ингээд би зүрхээ хайрлаж миний төлөө цохилж байгаад нь талархдаг болсон. Энэ эрхтэн миний төлөө ямар их ажил хийж ээлэг ходоод нойр болчирхаа тархийг мань хүртэл хүчил төрөгчөөр тэжээж тэтгэж ирснийг бүх үл бүтэн 47 жилийн хугацаанд ганц ч удаа ухамсартайгаар бодож үзээгүй явж. Олон жилийн турш би хөөрхи зүрхээ гамгүй ажиллуулж анхаарал тавилгүй ирсэн. Хитрхи их ачаалал өгч, хитрхи их дарамт туулж байла. Шүн унтахаар хэвцэн ч зүрх минь ажилласаар л байдаг шүү дээ. Бидний амьдрал тохиолдолч вэ? Бүх юм ямар нэг утга учиртай гэдэгт би маш их итгэдэг. Хэрв сонсхийг хүсвэл туулж өнгөрүүлсэн бүхэн маань бидэнд ямар нэг зүйлийг хэлж байдаг. Тэгэхээр галзуу юм шиг хурдтайгаар цохилох зүрх минь надад юу хэлхийг оролдож байгаа юм болоо. Би эрүүгээ нэг тогтож харан өөртөө ямар хүндэтгэлгүй хандаж ирснийг ойлгуулах гэсэн байх. Одоо хүртэл барьж байсан элдв янзын хоолны дэглэм өөрийгөө ямар нэг зүйлд багтаах, хайрцаглах гэсэн орлогууд байлаа. Амьдралын минь хөдөлгөх хүч болсон зүрхэндээ санаа тавих нь хизээч миний тэргүүн зорилт байсангүй. Нар эснийг тунгалаг өглөө. Би орон дээрээ суугаад зүрхээ хайрлаж явхаа өөртөө тангаргалсан юм. Төвөнд хүндэтгэлтэй хандаж тижээнт тэтгэхээ амлсан. Ажиллах үед нь ажиллаулж, амраах үед нь амрааж байх хэрэгтэй. Харин дараа нэг орой усанд ороод гарсан хойноо өөрийгөө бүтэн биеэр нь талиндаа харлаа. Гайхалтай амьдралдаа анх удаа өөрийгөө чамлаж шүүмжилсэн нүдээр харсангүй. Харин ч бүр харж буйдаа сэтгэл хангалуун тулаан мэдрэмж төрсөн юм. Сүлжсэн ус бас оо ингэсэг будаг шунхны өчүүхэнч хэлтэрхийгүй цэвэрхэн царай. Гэрэлтсэн гал цогтой нүд, шилгэр мөр, чанга хүзүү.
амьдшгүй биедээ талархах сэтгэл өөрийн эрхгүй төрлөө. Би яг л хөрөнгийн үнэлгээ тогтоогч шиг өөрийнхөө биеийг хөлөөсө толгоо хүртэл харлаа. Тэр үйл хөдлөх хөрөнгөд засаж янзлах шаардлагатай хідэн өрөө байсныг үгүйсэхгүй ч биеийнхээ ямар ч хэсгийг бүр язралтай хүртэл үзэн ятгаа болсон байв. Энэ бол зөвхөн чамдал оногдсон бэ. Байгаагаа хайр л гэж дотроос минь шивнэг шиг санагдав. Тэгээд би төрхтөөл авч байсан тэр төрсөн нүүр царайгаа хоёр настайд минь анх гарч ирснээс хойш уулам тодорсоор байгаа нүдний доорх зураснуудаа хайрлаж эхэлсэн. Миний л зураснууд шүү дээ. Мөн өндөрс гхийг оролдон наймтай байхдаа хавчаараар хавчаад унтдаг байсан өргөн хамраа өдөр бүр сая сая хүнтэй мэдчлэн ярилцдаг даравгар уруулаа бүгдийг нь хайрлаж эхэлсэн. Талны өмнө зогсож байсан тэр мөчөд миний хамгийн дуртай бүтээл болох Каролин Роджерсын миний үзэсгэлэнтэй талууд химээх шүлэгтэй бичсэнчлэн оюун ухаамын хайрын хүчээр дахин сэргэж цэг цэг цэг. Энэ л шүлгийг би мэдэрсэн. Миний сайн мэдэх зүйл гэвэл хайрлаж талархснаар сэтгэл хангалуун байж амар амгалан олж болох хатал өөрт оногдсон биетэйгээ тэмцэлтэх нь утгагүй хэрэг байжээ. Өөрийнхөө биеийг хүн бүр голдог, хүн болгон голж гоочилж байдаг засахыг хүсч байдаг. Тэгвэл Опра Винфри энэ номонда бичсэн байна. Өөрийнхөө биеийг хайрлаж хүндэтг. Зүрхэндээ ачаал битгий үг. Би амраа тайван байлга гэсэн байна. Уу яалчгүй л хүн болгонд цэсэл хэлгийгэл бүх зүйлээ засахыг үүшлэх хүсдэг зүйлүүд байгаа. Гэвч үнэндээ би таны эрүүл байгаа бол хэрэгцээг тань хангаж байгаа бол та өөрийгөө сэтгэл ханамжтайгаар өөрийгөө хайрлаарай. Өөр өөрийгөө хүлээн зөвшөөрч хайрлаарай. Бидний бие өөр хүнд давтагдаагүй, бидэнд яг цор ганц байгаа. Дэлхийд нэгэн хувь бие нүч шүү. Тэгэд бүгдэнд нь амжилт.